сайдын тушаал гарахаас өмнө эрт одоо гарсан байсан. Тэгээд архан дээр 1:30 гээд ихний хатус ирсэн. Дараагийн хатус цагийн дараа ирсэн. Тэгээд сайдын тушаал яг одоо жинхэнэ алавчсан нь болохоор 15 цагаас гарсан. Би энийг яамнаас тодруулж асуусан. Тэгэхэд бид дөнгө сая гаргалаа 15 цагаас гарсан гэсэн. Тэгээд сайдын тушаалыг хүлээдэг чинь гээд одоо Дархуул аймаг дээр олон хүн саатуулаад ингэж хэрэгдүүлчихлээ. Уг нь эрт гарсан бол одоо зүгээр байсан гэдэг юм би үндсийн төвчс шиг саандсан.